Одоо 9 жил өнгөн болчихоо. 14 онд нэг Канада хоёр л нээл биш байлаа. Тухайд яугаач мэдэхгүй ажил хийж үзсэж байгаагүй жоохон бацаа. Би ингээд Монгол бүгд бүжиглдэг юм аа. Танай дэлхийн хэмжээний тэмцээн нэг ч Монгол зохион байгуулалмар байхгүй. Надаа их ийм өвч. Чадах чадахгүй мэдэхгүй л дээ. Ямар ч юм хичээд үзээд тэс надаа өгчтэй. Параг 100д компани хаалгаан төвшөөд ийм их байна а. Спонсор хийгээд өгөөч гээд нэг жахаа өгöd. Мэдээж нэг ч өгөөгүй л дээ. Ийтээ azar ахнартайгаа уулзраад тэдний маань ачаар Монголд анхны удаа олонсын го Иргэжилний нэг найз маань бүжиг багший хөөгээд юу багшлах тэр байтал хүнтэй зөүлхтэй юм ярьж чадахгүй дуугаа датчихж байгаачмаа хийгүүгээд гэтээ ямар ч зоолтоод үзээгээд жил урчин багшлаа. Тухайн жил бас ээжээсээ мөнгө авахгүйгээд насанд хүрээгүй байсан ч насаа хутлаа хэлээд гайд хийж эхэллээ. Олон сайхан Японы өвөөг миний философи сураад болох болохгүй зүйлс хийж үзээд дараа нь албаны орчуулагч яагд ерөөсө төсөлж байгааг олон зүйль сурсан, сайхан турш болж ажиллаа. Тэгээд 2 гаруй жилийн өнөө заа за ер нь олон юм бодожсансгээд YouTube хийж эхлүүлл Зайг ятгаж мэдхгүй яд жил Японд байсанааса болоод монгол хэлээр айгүй маруха ярддаг. Гэтэ ямар ч зүйл хийгээд үзээ. Цэ. Тэгэд одоо яа гэж сууж вэ? Энэ ажиллаараа дамжуулаад олонч газар ярилцсан дуурайхтаж эсвэл илгэл тавьж үзлээ. Аанх 10 жилдээ сургууль хооронд болдог ихллийн тэмцээнд ороод жихнээсээ ирүүжч ирээд хөл салганаад хөдөн ус гаргаад болдгоо. Тайзен дээр алсанчин зарим хүмүүс инээлдээд байсны би одооцсон толцанддаг. Тэрнээс болод ч юм уу оглын өн гар нэгдэг бол миний хувьд хаамын ургуузвэл. Гэхдээ энд энэ тхээ санал ирээд ца Баядиул тэжлвэйс ажиллахын чинь өөр аргагүй бас байхгүй. Ер нь хүн гэдэг айгуу сон юм. Бурхан гис ширээ байдгүй байсан бол ягаад ийм тийм одоо төүсэж болоогүй юм бэ гэж бодмоор. Гэтэ тийм тутагдалтай аимхай болохоор л магадгүй амьдрал илүү адал явдалтай байдг байх. Өнөөдөр он гаргаад хамгийн ихний бичлэгүүрээ та бүхэнд бах зэрэг мотивац өгөх агуулгаар ярих гэж боллоо. Энэ бол амьдрсан шиг амьдрах талаар. Захаан ядрахтас дэвж маяггүй. Ер нь ийм ядрагатай төвшүртэйс дээр ярих та би хамгийн дургүй ихтэй яг шинэ нэг шинэ шин хүн болох гэдэг чинь нэг л болж эхлэж хэвхүү аваа. Амьдралаа арай илүү сонирхолтой болмоор ага хүн бүнд хэрэгтэй байх гэж найдаж байна. Тэлишууд хэлцгээв. Комфортзон боيو тухтав хүс гэдэг. Хүн болго мэддэг байх. Өөрийг хийж татсан чаддаг зүйс, аль өсөл цаан хараактэр нь тохирдох зүйс. Магадгүй би нийт хүн байсан бол шинэ хамт олон дуусах бол миний комфортзон болно. Аль ч усэл жижиг зүйлч пейж магдгүйч айн шиг ийг өдөд чаддаг мөртлөө айн шиг ийг үүсгэж байвал комфортзонсоо гарч ирэна гэсэн үг. Нилэн дэх үед YouTube дээр орж ирсэн өндөр бүтэмжтэй хүмүүсийн долоон дадал төр яралтай зөөс, яралгүй зөөс, чухал зөөс, чухал биш зөөс гэж өдрөдөдөө амжилт хийх зөвсгийг ярьж байсан юм агдуу та санаж байгаа. Лонг стори шорт. Тухайн үед яг юу гэж ярьж ирсэн бэ гэвэл ихэнх хүмүүс яралтай бөгөөд чухал эсэл чухал биш болон яралтай биш бөгөөд чухал зөөсэйг өөрөөр бол нээдэг. Гэвтээ хинч яралтай биш бөгөөд чухал зөөсэйг хийдэггүй. Жишээ нь өөрийн үнсэ ажлаа хийх бол яралгүй чухал зөөл. Бүгдэрэг аим суухын төлөө ажла хийх хэрэгтэй хир одоо ажилла болох юм бол сарын дараа ихэд байрны төрөөсөө төлж дийлэхгүй маш олон хүмүүс байгаа. Ямэс энэ бол яаралтай бөгөөд чухал зүйл. За тэгээд баасан гараг болон удан найдвартай орж гарна. Чухал үеивэл мэдээж чухал биш. Гэтэ тэрсэн өдөр энэ төргээд цамда яаралтай байдаг. Би юу гэсэн бिती орж гар гэж хэлж байгаа юм бол биш шүү. Би зүг орж гардаг. Хүний амьдралд байгх уу зүйл авах. Гэтэ өнөөдрөөсөө та бол амьдсан шиг амьдрах талаар. Шоу зинг юм бол мэдээж амьдрал биш. Энэ бол зугаас ингээл. Нэттрап хийж тоглох гар англаг хийх гэх мэт энтэй яг л айлхын категорид хамрагдана. Иймээс энэ бол яралтай бөгөөд чухал биш зүйл. Дараа нь яралтай биш бөгөөд чухал биш зүйлсэн. Зааж гарэ. Ийм утхггүй зүйл нэ хийдгүй дээ гэж сармигэн бодож байгаа. Гэтэ надаас хуулаад ихийг хүмүүс хижил байдаг. Бүгд өөр тутамдаа. За нэг шалах чигээд YouTube, Instagram, Facebook орж таймлайн аа нэг үлгэх. Шин юу ярьж, ямар зураг тавьж, хин хийнтэй яасан исэн бааон шаваа. Танд хамаатай бөгөөд яралтай гэж үү? мэдээжгүй. Үнэхэр чухал мэдээлэл гэдэг бол та өөрөө олж мэддэг вэ? Танад өөрөө хийсэж иртэгэж Джейк Напц хогчийн нэг ном дээр бичигдчихсэн. Миний энэ ботол хийж ирсэн контент удсан. Эцэс ямар ч ялгаагүй чухалч биш, яаралтай ч биш. Хэрэг дээр өөрөө ямар нэгэн үйлдэл болгож авах. Аль хэдис л өөрийн бодлын процессд суулахгүй юм бол одоо өөрөө хийсэн зүйлсээ ингээд хэлэх нь хааший. Та хэрэг өөрсдөө гомлбол бидний хэлсэн занснар зүгээр л хоог штэ. Бууран цуз зүйл хэлэх юм бол хир та өөрчлөгдөж тггүй юм бол ийм одоо хуу хөний хөгжлийг ийм бичлэг үүсж байснаас төтөлгийг хүмүүсийн блог, хосуудын блог, порно үүсжсэн хамаагууд дээр цагийн гарц болгож байснаас 6 цаг зэнэл үүсэн дээр шүү дээ. Тимс дээ. Бидний арай их подкаст сонсоход болсон. Бүтэн сар жил лаглаг хүмүүс орсон дуу радиог сонсоод нэг л тийм ухаалаг болсон юм шиг мэдэмш төрөв. Ягт энэ хугацаанд бодит тоогоор яг юу өөрчлөгдсөн бэ? Маш сайн бодоод үзээрэй. Мартув бичлээ згсажгаад 5 минут ч юм уу тань яг масаа эргэцүүл үзээс ээж хүсмээр байна. Тэнт илх хүмүүсийн үед бол юу ч өршөлттэйгүй. Бүр юу ч ээгүй. Иймээс бүр маш цагийн гарц. Эний миний тань ойлгосаа гэж хүсээд байгаа өөрчлөлт гэдэг зүйл яг үндэ хаана байгаа юм бэ гэвэл яралтай биш бүгд чухал зүйл. Он гаргаад зарим нэг хүмүүс энэ оны зорилгоо тавьчихсан байх. Хис урн гадаад зурн ажлаа джуур өөр ажил хийн фитнес явна 20 нам мууш гэдэг ч юм уу тий. Энийг бүгдээр нь мэдээж чухал гид хийхгүй бол ухчих гээд байна уу гэвэл үгүй тийм яаралтай зүйл болол биш байхгүй юу тийм болол ихэнх хүмүүс эдгээр зорилого тахаал дараа жил бичнэ ихсэр байгаа би сэтгэл санаа оюун санааны үүд зорилого биелэлт чатамжн баг багаалагдчихэж эхлэнэ амтл бол мөнх биш хүн төрсэн цагаас хойш өдрөөс өдөрт үгөлргэл хийж байгаа энд би 20 дэхдээ орлож үсэйг үсэлэг 30 дэхдээ 30 дэхдээ орлож үсэйг үсэлэг 40 дэхдээ 40 дэхдээ орлож үсэлэг үсэлэг 50 дэхдээ хийнийг би ил ат гээж бодохгүй байна энэч маглын онлоор Ингээд л энэгүүд зарим хүмүүс Кейвс ин Колонэрс Андерсиг 40 төдэ өмдөрдлө өөрчилсөн гэж зарим хүмүүс хэлдэг. Гэхдээ эн чинь зүгээр хаац. Мань хүн бол дотроо тий, хэрэв би залуудаа ихэлсэн бол бүр ингээд алаад өгсөн байхгүй гэж бодож исэн байх. Джак Ма, Марк Зүкэрвэй, Стив Жомс, Алисэл, эрт дээр номыг нь оруулжсан Майкл Тэл бүгдээс 10 ихтдэг гэсэн. Хамгийн гол нь комфор зонааса гараад үйлдэлээ гаргасан байгаа байхгүй юу? Ямар ядрагатай зүйл яриад байна бүрий. Зүгээр л андроонаа штэ. Яг энэ мос ботч марк туу. Оנה безуско чи та ашшарал хийдүүгээр бити өөрийн хуурасаа л гэж хэлмээр санагдаад байдаг. Хүн болгонд орлож үсгий хүсдэг, хий хийх хүсдэг, цорохыг хүсдэг, болохыг хүсдэг зэсиш байдаг. Тэр хүүхдийн гемээр мөрөөдлөө одоо бити ашшарал хийдэг нэрээр өөрийн хуурасаа л гэж хусмээр байна. Аизгээд нөхөр би юрхийлэж боломор байна гэж хэлгээд хүн болгол ийнеэлж байсан. Өөрөө хэр тохиромжтой хүн бэ гэдгийг төр мартаад бодох юм бол надд тул аюугаа байсан гэсэн. Хүний мөрөөдлөлд идэх чинь тэнийг байх тусмаа л гоё шүү дээ хүрч чадахгүй юма гэхэд дунд нь ямар нэгэн зүйлээр төөрөх, ямар нэгэн зүйлийг сурах, ер нь мөрөөдл идэх зүйл өөрөө өр хүрхээрээ тийм гой биш байдаг ч үүнд хүрх процесс нь өөрөө хамгийн гой айлхалтай байдаг. Энэ бүхний ихлэл бол зорилго тодорхойлоод комфорт зоноос гараад өөрийг хий чадах хамгийн ихний жижиг хамбаа хийх энэ ламын чухал. Яг юу хийх хэрэгтэй юм бэ гэдэг нарийн зөвлөө өхөөс юм. Эхлээд энэ удагийн дуурайг хүрхэд туслах үзүүлсэн ментрап бот танилцуулъя. Юуны ямар ч зориг байсан харахгүй хэлвэл нэгдэг бол байж болохгүй маш том алдаа. Энэ талаар удахгүй ярина. Энэ алдаанаас залсэхийн тулд танд танаас илүү их алдсан менторуудын зөвлөгөө хэрэг болно. Нададсан зөндөө менторууд өгдөг. Гэхдээ ментор гингүүд нь хүмүүс ийм тийм хөтөлбөр бодоод ментортойгоо уулзаа зөвлөгөө авч угаасаж чадахгүй гэж бодоод байдаг. Харин MentorUp нь 20-40 жил ажилласан салбар салбарын жинхэнэ менторуудын платформ юм. Та яг л мастер класс шиг өнөр чанартай зүг хэстэй ойлгомжтой хэчээлүүдийг хүссэн үдиээ бүтэж болохоос гадна хамийн чухал шин нод миний зориулга хөтөлбөрөөр 23 онд сар болгоом менторудтайгаа бичлө уулзах зөвлөгөө авах боломжтой байгаа энэ боломжийг авах гисүнчлэл нь урьдлийн 78 мянга төгрөг боيو сар туваал ердөө 26 мянга төгрөг ба хирэтэ голомт макны си карт та бол си карт таны дөрөв үлэрлийн төлбөрийг талыг нь та нэгдүгээр үлэрлэ төлөвд си карт хоёрдугаар үлэрлэгийг та гурдугаар үлэрлэхэд хүлээд си карт дөрөвдүгээр үлэрлэгийн төлнө та ямар ч цапад та дотор нь ямар ямар нэгэн төрөүд ихшил байгаа. Айлсарт хин хинтэй уулзж болохыг хараад үүний дараа гişүн болох хэсэг шидэрэг гэж зүйлээ. Хамтраажсан ментраптай ирлээ. За уу дахтай байх гэж бодоод нэг юм дайраам зурлаа. Доод талын бүнгэлэг бол таны комфорт зон ч. Хийж датсан зөвс ажил дадалзан хараактэр харилцаа өөрийн тодорхойлч нь. Жишээ болгоод энд зандан гэдээ яриад авчи. Иймэдээ сонсдож магадгүйч зандаг хивээр 30 үрсэн маш гол найз надаа байдаг. Секс хийхгүй бол хөөхтэй болж чадахгүй. Тэгэд хөшрнөө гэдэг бол оо хүний амьдрал бай. Хамгийн харамсалтай, хамгийн гол хтаа ядлалтыг гарцаагүй юм. Иймээ сериусли хандах хэрэгтэй байх. За тэгэд энэ дэллийн бөмбөлөгнөөлон гут нь таны хихиг хүсдэг зэвс. Магадгүй дан зориг. Мэдээж энэ дэр бол занагаа тайлах гэдэг зориг байшаарна. Тэгэд энэ зоригтой яаж хүрэх хэвээр байх гэвэл өөрийн зоригтой хүрх хүртлэх бүх шаарлалтаа алхмуудыг тодорхой болгоод Компфзонтойгоо хамгийн ойрхон үүрийн хийж чадах хамгийн ихний боломжит жижигхэн алхама хийх. Зандан зан гэдэг ахар жаахн тимэрхэ болохлээр том хүн болох гэдэг яриа даа. Тэгэхээр том хүн болохын тулд таны хийх зүйлстэй хамгийн ихний зорилт бол эмгтэн өнтэй уулзахыг хичээлээх. Тйм үү? Эмгтэн өнтэй уулсаа гэдэг бол том хүн болох аль эсвэл найз их хүн до болох зорилтоо яажад хамаагүй амархан зорилт байна. Энэ зорилтд хүрэхин тул та юу хийх хэв ч юм бэ гэвэл найзуудтайгаа харилцах Facebook-оор бичих, Instagram-аар таарах, Tinder-т татах үр юу гэдгийг зөндөл боломж хир энэ хүртэл таны комфорт зонаас чинь гараад нилээд холцсон байгаа юм бол дахиад өөр асах нь тодорхой болгох хэрэгтэй. Жишээ нь хэрэгтэй бүрэн хий чимхи дутгшаа го төрлийн хувь юм бол замбас иштэй найдвартай болох. Хүний нүд рүү харж яриц сурах, фитнесд яваад сэтгэлийн хэмжээг ихсэх. Эрүүл зэний талаарх ном унших, бүрч болохгүй хийсэн агтад байвал ядаж зөөгч дэлгүрийг худалдах чтэй сайн байна уу баярлаа гэж хэл сурах. Гихмит байдлаар өөрийн одоо хийж чадах альтмуудаас эхлээд эцсийн зорилго хүртлэх шат дараалал тодорхой болгоод нэг нэгэр нь зорилтуудаа биелүүлэх нь маш хул гэвчихдээ юу хамгийн чухал юм бэ гэвэл ямар ч айсан ихний алхмаа хийх. Таалагт умруу биш. Танд бүр үнэхээр нэг тийм ийг үсанагдна. Гарцаагүй. Гэхдээ хамгийн ихний алхам гэдэг бол өрүүлж хамгийн хэцүүнэдэг. Гэхдээ эхлэх хэвстэй би хийх хэвстэй гэж шийднэ гэдэг бол угаасаа хамгийн хэцүүн. Хүмул олноовь тийм. Шнайдермани туурь догс Роберт Тауни Жөниор харт амхын ороод амжилтэн сүрч байсан. Майн хүм харт амхнаас гарсны дараа юуж хийсэн юм бэ гэвэл харт амхнаас гарах амрхан байсан ихд гарны ишидэх хамгийн их зэрсэн гэж тэлэр зөвхөн таньдч биш ямар ч асуу өөрчөлтэй ямар ч байсан ихний алмаа хийгээ шидэх гэдэг бол хамгийн их зүүн. Тэгээ тэрнээс шахалт цасан бүглэг шиг өөрөө хэрхүү өнхрөөд харвсан сум шиг хурд явна. Гэхдээ вирус амархан гэж хэлж байгаа юм бол биш. Энэ зориг ишилж байгаа зөвлөлт хурх шат болгонд саад бэршээл зоолонд зөв түр байж таарна. Гэхдээ энэ зоолон бас зүгт байх юм бол та хязгаарч өөрчлөлтөд чадахгүй. Амьдсан шиг амьдч байгаа мэд харагддаг бидний хилц цааснаар амжилт дүрсэн хүмүүс моделысавчгаа хэ юу бол нэг ицээцтэй хийж хийх үсгэн хий юм сурахыг хүсгэн хий дэж өөрийгөө цаохыг хүсгэн хийч хүсэхгүй швэ болог бол суугаара тэрбум доллар очоод хавайд нэг жижиг ресторан кафе нэгэд жаргаж байгаа нарыг хараад сууж мараагаа швэ тэгвэл ягаад ингэж зовлон руу өөрийгөө түлхэдэг байгаа юм бэ гэвэл тэр зовлон дон байдаг жижигхэн жаргалыг жижигхэн амин амралтын мэдрэмжийг авахын төлөө 70 80 гарч чаад хэвтэрд байх та миний амралт харсгах зүйл байхгүй гис өөрийгөө хурахгүй хэлж чадахын төлөө швэ Тэр нис биш хүн хүсэл бүгдэрэг нэг тийм зүгээр л амдирмаар агаа шүүд. Энэ нэг юм бол болж өгвөл тийм хий хий хүсдэггүй зөвсээр дүүрэн. Хий хий хүсдэггүй зөвсөө өөрийн санаачлаар хий нэгдэг бол том хүн босны шин чанар мөн. Гэхдээ энэ дээр яригч байгаа том хүн бол төрөвийн том хүн бол биш шүү. Тэгсмөрлөө хий сурах юмсан, давхар ажил хийж игэх юмсан, өөрийн гэсэн бизнестэй болох юмсан гэдээ баахан хий уусан юм яриа л байдаг. 22 онд тгийж ярьжсэн, 21 ондсан тгийж ярьжсэн, 20 ондсан тгийж ярьжсэн, 24 ондсан ярьсаар л явхолно Юм борлуулаад ашиг ордөг. Түл юу борлуулах юм? Бүтэц төвчилгээ. Ямар бүтэц төвчилгээ борлагддаг юм? Үн цэнтэй. Түл надад ямар үн цэнийг нийлүүлэх боломж байгаа юм? Би юунд илүү сайн юм бэ? Энийгэч мэдтгүм хүртэл хаос мөрөл ярдэг хүмүүс энэ нэг нь бүр дэндүү болом. Ерлөөс нь нэг тийм шууд оо тэр зорьлготой хурц юм шиг. 0-6 шууд хүрнэ гэж бол байхгүй шүү дээ. Иймс зорьлготой хүрэх шат алах модуудыг бүгдийг тодорхой болгоод өөрийн комфорт зонеосоо хамгийн ойрхон алахма ямар ч байсан хийж эхлэх. Эндээс таны амдэрсэн шиг амьдрах амжилт Яна би яаж чадх вэ? Чадахгүй болов уу? Биш. Чадахын тулд юунаас эхлэх ёстой бэ? Ихсэн байхад баг багаар тэр чадах магадч нь хүсэл таарна. Хэрэв алдсан ч ямар нэгэн зүйлээр хүрсэн, аль өсөл ямар нэгэн зүйлээр сурсан л байшаарна. Бүтлүүлэгээд гинтэж, бೀರ್тэж өөхний гэж спорт бичлэл юм бол тийм зүйэл байхгүй. Тэгээд би тийв өвсөн шидийн төрөл бүрийн ажиллагаа тооч. Би угаасаал ийм хүн. Би угаасаал тийм хүн. Ажил амжихгүй, ихэл завгүй, над замгүй төрг байхгүй өөрөө үйдیں۔ Жишээ нь би өөрөө яаж ийм Би цагийг ажиллаж байгаад YouTube дээрсэн ч тийм сайн өрийн төслүүдийн гис шиг номын орчуулгыг фитнес явгаад ном уушаад дэлгэл яриа хэлцүүлэлтээр болгол л энэ. Надад ямар ч мөнгө байгаагүй. Манай айл бол ядан үрэх гэдэгт тодорхойлолтод ордог байсан. Гэхдээ химжээндээ бололтой л энэ. 10 жилээ тийм ч онц суртаг хүүхд бол байгаагүй. Хаалттай ичмхий хүүхдтэйсэн. Гэхдээ өйтэм бэхтэй хичээлээс гадуур жижиг сажиг бизнес, багшлах, айл орчуулагч, бүжиг ивэнт зохион байгуулах гэдэг бололтойсэн. Би өөрхөө талаар ярих айгүй дургуутсан. Гол хүрэх гэдэг нэ Ямар ч зөв өөрийгөө үгүй ятах гүн тулд болохыг хичээж л явуу. Үнэхээр болохгүй байл болохын тулд одоо байгаа зүйсэн яаж өөрчлөж болохгүй юм. Энэ талаараа та болжсэн нь гэж асуумаар байна. Илүү сагаар ажиллаха боломж ороогаа талаараа цахирл менежертэй ярилцж байсан уу? Ярилцж үзэегүй юм байж угаасаа зөвшөөрөхгүй гэж бодож байгаа хүмүүс хэр олон нүлээ. Цалин дэ гомдлолттой хүмүүс зөндөө. Гэтэ ажилласаа хадлаад хөлөө аваад тааш ярилцанд орж үзэжсэн үү? Бүгд тэрэл төвчлэл ярьдаг. Төвчлэлийг өөрчлөлт чадахгүй гасаа амдырах газра Заглын зөрүү хэмсэн цагаара нөххийн тулд юу хийх хэстэйг бодоод эртээ тооц учруулжсэн нөхөв. Хүгд харах цагаад зөвцуулахын тулд эхнэр эсвэл нөхртэйгээ зөвшөөрөл бодоод яг частаас ярилцсаж үзсэн нөхөв. Мөнгөө хориглолч бизнесийн төлөө зардлаа тавцааж танах боломжтой зүйлс чигсалтаа гаргаж ирсэн нөхөв. Хэрвээ тэр бишэн бол ягд өөрийн одоо байгаа байдал та стресстэйд бусдад эсвэл өөрийн төрлийн үүгдэлтөд бурууга дахаад байгаа юм бэ? Учир нь тэр нь хамаагүй амархан болох лэр. Өөглөж чадахгүй зүйлсээ өөглөж чадахгүй тэгвэл өөрчлөлт шалтгац үүсгэж чи яг чухын юу юм бэ? Өөрийн болон өөрт байгаа үгдлүүдэрэй сайн анализ хийх хэрэгтэй. Суул цаг цаваараа уцаа уралдалгүйгээр өрөндөө гансараа сууж байгаад сайтар тунгааж бодох хэрэгтэй. Суулд орооч юм хиймөнггүй хүрэллгүй бүтлгүй залхуу өөрчлөлтөө сайддаг өөрийгөө хүлэнц шөөр хэрэгтэй. Бити өөрөөсөө зөвхөт. Тийм. Бити өөрөөсөө зөвхөт. Таны амжилтны гол дөр бол та өөрөө. Таны амжилтны супер баатарчсан та өөрөө. Таны амжилтны Есүс Христ авруулын бурхан бол бас таагүй гоо. Ямар зориг байгаад тэр зоригтой хүрхийн да төлөө өөрийг хийх боломжтой хамгийн ихний алхам чинь юу вэ? Тэрийгээсаа тэр бодоод үзээсэ гэж хүсмээр байна. Google хүмүүсээс зүйлгаав. Тэгээд амигийн гол нь үүлэл харга. Үүлэл харга. Тий. Үүлэл харга. За ингээд шинэ өний шинэ хүндэд амжилт хүсье. Загнад байгаа үнг айстай байсан бол намайг өнөхөр их уучлаарай. Амьдралыг зөвхөн сахиуснаа ингээр сайхан болгохдггүй хаяч ч төрден дэрэг болдог 2023 онд амьдрсан шиг амьдраарай гэж юу вэ дараа ч нэг удаа оролцоо Ба байбай